энэ хуулийн төслийг орж ирж байгааг бол дэмжиж байгаа. Гэхдээ дэмжиж байгаа гэдэг нь энийг өөрчлөхгүй гэсэн үг биш. Тодорхой асуудал юм. Авилгатай дэмжих газрын дэд даргаыг авилгатай дэмжих газрын дарга их хурл биш дарга нь өөрөө томилдог болъё гэдэг энэ зарчмыг бол дэмжиж болно. Гэтэ нэг нөхцөлтэйгээр дэмжих хэрэгтэй. Бид нар ер нь одоо нэг туйлаас нөгөө туйл руу их туйширч байна. Их хурл томилж ирсэн шууд болоё л ерөөсөө тэгэл авилгатай дэмжих газрын дарга нь одоо ингээ шийдчихнэ гэт. Тэгэхээр энэ манай баасан дөрчч одоо надаар ном сонсож хичээл заалгаж явсан. За Нямбаатар манд залуу ирч хүчтэй юм одоо хөйлцүүн сайд хоёр дахь удаа сонгогдчихлоо. Нэг ийм шинэ хандлага баймаар. Энэ нэг процедур процессын хэрэгцүү юм а энэ зохицуултыг анхаармаар байна. Энэ томилгооны сонсгол гэж нэг юм байна шүү дээ. Сая бид нэр энэ Америкийн дээд шүүхийг одоо нийгмээр л харлаа. Томилго процедур сенатын одоо шүүхийн буюу хөйлцүүн байнгын хөйлцүүн хороогоор ороод ингээд хэдэн өдөр үргэлжилж шít. Тэгэхээр ингээл нэг 5 минут, 3 минут асуусан асуулт ороод оромддог энэ байдлаар биш. Олон нийтэд танилцуулах ажиллагаа явж байна. Сонсох ажиллагаа явж байна гэдэг. Энэ процедуртаа нь оруулж ирж байгаа ч. Зүгээр л тэрийг томилн, тэр энийг томилн тэгэл болоо. Цаашдаа бас энийг анхаармаар байна. Олон юм орж ирэх бах цаашдаа. Тэгэхээр авилгатай тэмцэх газрын дэд даргаыг авилгатай тэмцэх газрын дарга томилгож байгаа бол их хурл нь одоо хэлцэхэд болж байгаа бол энэ мэрэгжлийн байнгын ороо хуульцсан байнгын ороо одоо сонсгол явуулах боломжийг олох хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхгүй тэгэл их хурл томилжсэн боллоо гэд. Энд чинь бас болохгүй байгаа хэвгүй эрх мэдэл балансаар. Энд чинь дэд дарга нь одоо бас парламент дээр энэ чинь нэг удирдлагтай байна гэдэг зарчим чинь үгүй шүү дээ. Авилгатай тэмцэх газар тэр тусмаа хяналтгүй байгаа. Байнгын явцын хяналтаа дарга дэд даргын балансын асуудал бас биш үнэ чи олон улсын төвшөнд бий болсон механизм. А дээр нь авилгын эсрэг энд мөрдөх одоо хөндлөнгийн хяналтын нэгж одоо байхгүй. Ийм үед бол бас ноцтой юм байгаа. Тийм учраас би энийг хуульцсан байнгын хороогоороо энийг одоо бас сонсох ажиллагаа явуулдаг энэ томлох хуулийн заалтын хиймээр байгаа байхгүй. Бидний энэ томлогооны энэ сонсголыг өрөгөөжиг ерөөсө дээш төлөхгүй сая үндэсний олон нийтийн зөвлөл дээр харагдлаа шүү дээ. Хүний эрхийн үндэсний комисс дээр бол бид бас тодорхой удаан хугацаанд хэлэлцээ явуулаад ингээд хэлсэн учраас легитим чанар нь өндөр байна. Гэтэл ингээд зур нэг ажлын хэсэг байгуулаад ингээд ялцуулсан юм яав. Асуудал үүсэж байгаа. Яг энэ шиг энэ асуудал дээр бол бас ингэж хандах хэрэгтэй. За тэр ер нь бол яг тэр зарим гишүүнч бас хэллээ. Үндсүүлийн нэмэлт өөрчлөлт бол батлагтай бид нар бодлого гаргацсан. Засгийн газар бол үндсэн хуулийн эсвэл гэмт хэрэгтэй тэмцэх үндсэн субъект. Монгол Улсын ерөнхий сайд гэсэн. Бид ерөнхий сайдад ачаа өрүүлж байгаа. Тэр нь ачаа өрүүлэх гэдэг байгаа биш байхгүй юу? Хариуцлага хүлээх гэж байгаа юм бас. Хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцна. Гэмт хэрэгтэй тэмцэх арга хэмжээг үндсэн хуулийн засгийн газар энэ үүргийг хүлээхээр үүрдсэн байгаа. Тэгээ энд нь нийцүүлэх асуудал бол зайлшгүй чухал. Гэхдээ түрүүн биелж. Энэ юм хийхдээ тэр томилго процедур процессыг нэмийн оруулж өгмөр байгаа хэрэггүй. Тэгэхгүй нэг томилгооны сонсгол гээд их хурлын гишүүдийн 19 гишүүн зөвшөөрөл хийдэг байдлаар байж болохгүй. Ер нь их хурл дээр энэ асуудлыг цаашдаа багцалж авч үзмээр юм байна л. Энэ томилго процедур их хурлын дараагаас би цаашдаа ажлын хэсэг байгуулахыг хүснэ. Тэг ингээд дутаад байгаа хэрэггүй. Одоо нэг ингээд дараг зэрэг төрөн бос Ганбаатар гишүүн шүүмжлэлээ. Нэгэлэл сөрөг хүчний одоо гишүүдийн ийм шүүмжлэл өртөөл байгаа хэрэггүй. Нэг имийг нөгөөгөөс нь сольж байгаа бол нөгөөдөд нь тэр ардчилсан механизмын элементүүд нь сууж өгсөдөө байхгүй. Олон нийтийн төлөө юм нь бас энэ дотор явж байгаа хэрэгтэй байхгүй. Яагаад энэ олон нийтийн төлөө ийм байгаа юм гээд Сандарч цаад 85 дугаар микрофонд баасан дөрч дарах хэрэглэлт тайлбар өгөө. Хөлсөд дотоод хэргийн ам баасан дөрч Скватер гишүүний асуултанд хариулъя. Тэгээд бас самдын шинжтэй бас зүйлүүдийг бас хэллээ гэж би ойлголоо. За нийтийн сонсголын тухай бол 2015 онд батлагдсан. За энэ хуулийн 10 дугаар зүйл дээр томилгооны сонсголыг их хурл ямар тохиолдолд хийх вэ гэдэг асуултыг олж зохицуулсан байна. За яг энэ 11 дээр улсын хурлаас албан тушаалтныг томилготой холбогдуулан улсын хурлын нийт гишүүний 1/4-с доош хүсэлт гаргасан бол томилгооны сонсголыг явуулна гэж. За тэгэхээр хэрвээ их хурлаас энэ дэд дарганд томилогддог байсан бол томилгооны сонсголтыг яг энэ нийтийн сонсголын тухай хуулиар хийж болохоор хэрвээ дарганд дэд дарга томилдог болчвол энэ нийтийн сонсголыг
харин арай өөр зарчмаар хэрвээ анхны зүйл дээр хэрвээ гүшүүд санал гаргавал их хурл танилцуулснаар дид дарга дарган дид дарга томилдог болох юм бол энэ танилцуулахын хүрээнд энэ 11-ийг хэрэгж болох юм болоо гэж ажиллана. Гэхдээ ер нь анхны хэлцүүлэг дээр энэ асуудал яригдах болоо гэж бодож байна. Эдийн засгийн тухай ойлцоосон. Сүхбаатар гүшүүд 1 минут. За ваасан дурждарга би нэг юм хэлж штт. Хуулийн хүрээнд та бүхэн бол хуулийн үрийг хуулийг надад тайлбарлаа. Бид надад хуулийн чинь өөрөө уншсан учраас хэлээд штт. Ийм асуудал оруулж ирэхдээ та бүхэн тэр гадны орны энэ хөйлцөн бодлого бариад гэмт хэрэгтэй дэмжих ажлыг хариуцж байгаа юм бол зүв болох санаачлахаа эдлэх хэрэгтэй байхгүй. Төрөөхөн та нар чинь энэ засгийн газар чинь хөйлцөн санаачлахын 70-аас доош үеийн эдлэлтэй шүү дээ. Тэр дээр томилгооны сонсголт дээр хамаатуулах ус чуулганы уралдааны дэгийн тухай үйл чимээ бусад асуудал дээр ийм санал онлоо бэлдэж орж ирж байгаарэ гэж би хэлээд байгаа. За бид бол өөрсдийн асуудлыг санаачлах асуудлаа санаачлаа яваа. Тэгэхээр томилгоотой холбоотой асуудал дээр процесс процедурыг сайжруулах юм та нар бодож олох ёстой шүү дээ. Их хурлын гишүүдэд найдад хаях биш байхгүй дээ. Засгийн газар анханаас нь энийг бодож тооцоолж орж ирж явах ёстой юм байна. Нийтэд ил тод нээлттэй шүүлтүүрээр бол тэрээс одоо их хурлын 19 гишүүн та нар тэрийг хийвэл хий гэж болохгүй байхгүй. Тэгвэл бид авилгатай дэмжих газрын даргын асуудлыг санаачлан шийдэд явъя л дээ. Тэгвэл тэгэх гэж байгаа бол ийм л санаачлах талаас нь анхаар гэж байгаа зааш. Най татгаар микрофон баасан дорч дарга микрофон 1 минут. За ер нь бол зарчмын зөвхөн гишүүнтэй санал нэг байна. Яг энэ хуулийн төслийг боловсруулахтаа бол бас хуульч дотоод хэргийн яам дээр бусад орны туслахыг бас мөн энэ ямар хэлбэрээр яаж томилогддог байвал яг энэ хуулийн үйлчлэл баримтлал нийцхийн талаас тал талаас нь судалж үзсэн. А яг тэр үднээсээ хуульч дотоод хэргийн яамнаас энийг боловсруулахдаа ямар ч үйлчлэл баримтлал боловсруулсан гэхээр энэ асуудал яригдсан. А гэхдээ энэ авилгатай тэмцэх газрын дид дарга нь өөрөө төрийн тусгай албан ха гэж юм байна. А тэгээд мөрдөн шалгахчийг үр бүхий яг ийм үр гүйцэтгэдэг. А тийм учраас энэ хуулийн үйлчлэл баримтлалаа бид нэмэлт өөрчлөлт нэг оруулж ирсэн юм аа. Тантай бол зарчмын хувьд санал нэг байна. Анхаарья бид. За одоо их засаг танхимаас улсын хурлын гишүүн Бямсүрэнгийн их амглан асуултсан. За би нэг